энэ төлөв байдал мөн одоо тэр ум үндэсний хөдөлгөөний явц цааш хэрэгжүүлэх арга хэмжээний талаарх мэдээллийг одоо байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэний мэдээллийг сонслоо. Тэгэхээр энэ тэр модны үндэсний хөдөлгөөнийг бас Монгол Улсын ерөнхийлөгч санаачилсан. Өнөөдөр одоо Монгол төдийгүй одоо дэлхийд бас урайсан ийм том хөдөлгөөн болсон. Тэгэхээр энэ хөдөлгөөнд бол ганц одоо мод тарьж ургуулах биш. Цаашдаа бид нар байгаа модоо арчилж хамгаалах, нөхөн сэргээх гэд маш олон ажлууд орж байгаа. Тэгээ энэс хойш бол одоо бас байгаль орчин аялал жуулчлалын яамн дээр ойн газар гэсэн том агентлаг байгуулагдаад мэрэгжлийн хүн удирдах бас мэрэгжлийн хүмүүсүүд ажиллаж байгааг бас хараад одоо бас ингээд энэ хамтын ажиллагаа төр ховын хөвчлийг одоо нэмэгдүүлэхин төлөө бас ажиллаж байна. Тэгэд улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай мэдээлэлтэй холбогдуулж одоо бас энэ Департамент цахим сайтд иргэдээс ирүүлсэн асуултуудыг нэгтгэн одоо улсын их хурлах маань бүлгийн төлөөллийг бүлгийг одоо төлөөлжүүлж асууя. Тэгэхээр иргэдээс бас дараах асуултууд ирсэн байна. 2023 оны 1 сараас эхлэн энэ мод үржүүлэг цэцэрлэгжүүлэлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг гэсэн аж ахуйн нэгжүүд бол нөөт төлөө тэхэлсэн. Эний өмнө бас нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч байх үедээ бас санаачлаад ингээд яг энэ байгаль орчны яам хамтраад энэ нөөтөс чөлөөлж өссөн. Энэ чөлөөлт нь бол бас ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд маш их одоо хувь нэмэр оруулж ирсэн. Тэгэхээр одоо энэ нөөт төлөгдөө тэхэлсэн энэ үе засгийн газар одоо салбарын яам ямар бодолтой байгаа вэ? Ямар арга хэмжээ авч байгаа вэ гэсэн ийм асуулт байна. За дараагийн асуулт Монгол улсад одоо 62 сая мод үржүүлсэн мод тарьд суулгац байна гэж бас сайд чилсэн энэдээс ч ирсэн байна. Тэгэхээр мод суулгацыг 2-3 жилийн дотор талбайгаа чөлөөлж одоо шилжүүлэн суулгах хэрэгтэй байдаг тул эдгээрийг одоо борлуулахад энэ аж ахуйн нэгжүүдэд дэмжих тал дээр ямар бодлого хэрэгжүүлж байна вэ? За дараагийн нэг асуулт энэ тэр мод тарих хөдөлгөөний хүрээнд томоохон уурхаанууд энэ хөдөлгөөнүүдийг бас дэмжиж ажиллах бас амлалтууд өгсөн. Тэгэхээр энэний дагуу энэ томоохон компаниудыг мэрэгжлийн мод тарих байгууллагуудтай холбон хамтран ажиллах тал дээр бас яаж анхаарч ажиллаж байгаа вэ гэсэн ийм асуулт байна. За, ойн хортон устгах ажил яг тухайн хортны устгах зөв үе шатанд нь хийгдэж байна уу? Энэ дээр ямар байгууллага одоо хяналт тавьж байна вэ? Хортон устгах ажлын үр дүн ямар байгаа вэ гэсэн дээр нэг хариулт өгөөч. За, ойн тухайн хуулийн 4-р бүлэгтэр энэ ойн нөхрөл байгуулах гэсэн ийм заалт байгаа. Тэгэхээр энэний хэрэгжилт ямар байгаа вэ? Хэдэн нөхрөл ажиллаж энэ хэдэн одоо бас нөхрөл ажилласнараа энэ төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааг хангаж байгаа вэ гэсэн нэг юм асуулт байна. За нэг сүүлийн асуулт бол сонгон хайрах дүүрэгт одоо гүнжийн нүур, хунт нүур, хоёр нүур одоо бас хамгаалагдсах, цэвэрлэх зайлшгүй шаардлагатай байгаа. Энэ тал дээр одоо байгаль орчин аялал жуулчлалын яам ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ гэсэн нэг юм асуултууд байна. Ер нь бол энэ тэр ум модны тэр ум мод үндэсний хөдөлгөөн бол ганц одоо салбарын яамны ажил бишээ. Энэ салбар дундын одоо хамтын ажиллагаа байгаа. Тэгэхээр энэ одоо хамтын ажиллагааг хангах тал бол салбарын сайд одоо ойн газар бас хамтран одоо бас манлайлж ажиллаж байгааг бас онцлог гэж хүсэж байна. Тэгэд эдгээр асуултад хариулахдаа улсын их хурлаас баталсан ойн тухай хуулийн хэрэгжилт болон одоо нэмэлт өөрчлөлт оруулсан хуулийн дагуу байгуулсан энэ засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг ойн газрын үйл ажиллагаатай холбоотой та хариулахыг хүсэж байна. Баярлалаа. За сарын чимгшний асуултанд шууд хариулт авч байгаа. Одоо Батэрдэн сайд юу шууд хариулт авчих. Таны юу микрофоныг нээсэн. Асуулт асуулт хариулт хоорондоо шууд явж болно. За ойлголоо. Нийт хугацаа хорон минут. За баярлалаа дараа. Сарын чимгшний асуултанд хариулъя. 2023 оны 1-р сараас эхлээд нөөц төлөө төлчихсөн явж байгаа. За энэ дээр бол мод модон материалтай холбоотой асуудал хөндөгдөж байгаа. За энийг бодоод бид нар сангийн амтай, ерөнхийлөгч намын газартай энэ асуудлыг бол ярилцж байгаа. За яг одоогийн байдлаар бол эцэлэгдэн гарсан үр дүн бол хэлэхэд боломжгүй байна. Ер нь бол сангийн аманд хэд хэд удаагийн энэ нөөтийг боловлуулахтай холбоотой асуудлыг үтсэн. За ер нь бол нөөт гэдэг бол гинжин татвар. Бид нар татврын тодорхой бодлогын хүрээнд бол оролцоод авах боломж юу вэ гэдэг утга агуулгын асуудлууд бас нөгөөдөлтөд хөндөгдөд байгаа юм. Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээнд үр дүн төрчих хаа гэж бодож байгаа. За хоёрдугаар Ача. За юу вэ? Микрофон гээд Батэрдэн сайдынхыг санд чимэг гişийн хоёрыг нээчих. Тэгээд нийт хугацаа 20 минут бие биенээсээ асуултаа тавиад хариултад явчих болно. А ажлын хэсгээс нэмж хариулъя гэсэн юм уу?
энэ сая микрофон уу. А за. За одоо ингээд нээчихэж байгаа. За ингээд тартар. Би миний дэ асуултаа шууд тавиад явчих. Хоёрдугаар асуулт 60 сая 62 сая тарьцуулах хэрэгтэй болов уу гэх асуудал. За бид нар бол мод уржуулгын бизнест орж байгаа иргэдийн тоо, аж ахуйн нэгжүүдийн тоог айлуулах нэмэгдүүлэх шаардлагатай. Ингээд эдийн засгийн эргэлт бий болно. За энэ утгаа агуулгынхаа хүрээнд бол аймаг болгонд нийслэл дүүргүүдэд за дүүргч нэг хахтар авахгүй те нийслэлд аймагуудад бол бид нар 2020 га газар мод уржуулгын компаниудад гаргах ёстой гэдэг байгаль ажилчлалын сайдын тушаал сүлд бол бүр албан даалгавар болж очисан байгаа. За зарим аймагуд маань бол энийг хэрэгжүүлээд эхэлчихсэн явж байгаа. Жишээлхиим бол Төв аймагаас ахуулаад Орхон аймагаас ахуулаад тодорхой аймагуд маань бол энийг хэрэгжүүлээд эхэлчихсэн явж байгаа. Тэгэхээр энэ ажил бол цаашдаа үргэлжлээд явна. Модлог цаг юм нэгэд цахим хэлбэрт бид нар шилжүүлсэн. Цахим арилжааны бирж өөрөөр хэлбэл тэрбо мод үндэсний хөдөлгөөний өрөөнд тарьц суулгац бэлдсэн иргэд маань өөрсдөө модлог юмэлүүгээ ороод тарьц суулгацынхаа одоо худалдаалах үн тариф, модныхоо зураг, хэмжээ бүх мэдээлэлээ оруулах боломжтой. Нөгөө талаас нь бол худалдаа авахч тал модлог цахим юмэлүү ороод одоо өөрсдөө таарах тохиромод шууд худалдаа авах боломжтой юм арилжааны биржийн системийг бол ICT гүрэвтэй хамтраад байгаль ажилчлал юм агентлаг хэрэгжүүлээд одоо эхэлчихсэн. Энэ бол үтж байгаа. За 3 дугаар асуулт бол уул уурхайн салбарын талбай бүх асуудал дээр бол бид нар хэд хэдэгээ удаагийн уулзалт холбоосуудыг бид нар хийж өгöd ажиллачих. За тухайлх юм бол богдхан ууланд бид нар 2 сая мод тарьж оруулах шийдвэр байгуулж ажилчлалын сайдын зүгээс гаргаж энэ дээр бол уурхайн компаниуд хариуцлагын хүрээнд нийгмийн хариуцлага хүрээнд бол тухайн одоо тарьж оруулах амлалтынхаа хүрээнд тухайн одоо моднуудыг тарих ажлуудыг бол эхлүүлчихээ явж байгаа. За энэ дээр бол жишээлх юм бол Эрдэнэ төлөвлөрг бид нар хэлж байна. Эрдэнэ төлөвлөр 1 сая модыг одоо богдхан хоолн тарьж оруулна гэдэг юм амлалт аваад тодорхой ажлууд нь эхэлчихсэн явж хэвшээтэй байгаа. За дээрэс нь бид нар энд бол яалтч авахгүй одоо ойдлохоо буюу одоо Redent одоо Монгол компанид дуртагаас ураа авахгүй. Ягаад гэвэл ойдлохоо компани бол 100 сая мод тарьж оруулна гэдэг ийм амлалт авсан. За үүний өрөөнд бол нөхөн сэргийлт Сэлэн аймгийн Ерөө сумын Ялбагийн гол дээр 387 га талбайг бол нөхөн сэргийлсэн. За энэ га талбайг бол 5.7 сая ширхэг модоор дүүцүүлж нөхөн сэргийлтийн үйл ажиллагаа явагдсан. Энд бол хувьшлигд ажиллаж оруулсан байгаа. Тарьж байгаа энэ жил бол мод тарьдаг хэвчээ. За энэ жил дарахны домогч харийн гол дээр үлдсэн 187 га нөхөн сэргийлтэнд социализмээс өмнө орхигдсан талбайг бол нөхөн сэргийлтийн ажлууд мөн Redent Монгол компанитай бид нар ойлгодог компанитай хамтраад ажиллаа явьж байгаа. За дээрэс нь төвчлөх буюу механикчлах ажлуудыг бол одоо тодорхой хүрээнд бол бас одоо уулархан компаниудтай хамт ажиллагааны хүрээнд худалдаа авах ажиллагааны төвшөнд зохион байгуулалтуудыг бол хийгээд явж байна. За аа хөнөөлч авч талбай бүх асуудал. За 2023 онд бол одоо бас байгаль орчин хүнсэд тааж байгаа байнгын хорооны гүшүүдтэй талархал илэрхийлэх ёстой. Улсын төсөвдөр бол тодорхой төсвийг тавьж өгсөн. Зарээс нь аймагуд орон нутгийн нутгийн төсөв мөн одоо Redent компанитай хамтран ажиллах санамжчгийн хүрээнд төр үе хөвшлийн түншлэлийн энэ агуулга бол орсон. За үүний хүрээнд бол бид нар нийтдээ 170 мянган орчим га талбай дээрх голомтлогдсон талбай энэ оноо шавьчтай тэмцэх ажлууд бол бид нар хийж дууссан байгаа. Нийтдээ 1 тэрбум модыг бол бид нар оноо шавьчт нэрвэтэж мөхөхөөс одоо өхөхөөс хамгаалсан гэсэн үг. За нийт 2023 онд гарсан тооцоо судалгаагаар бол 735 мянган га талбай бол хаанаас авч голомтлогдсон талбайгаар нэрлэгдэж байгаа. Энээс бол бид нар 270 орчим мянган га талбай бол хийж дуусгасан гэсэн үг. За 2024 оны улсын төсөвтөр бол бид нар энэ хаанаас авчтай тэмцэх ажлыг бол эрчимжүүлэх хүрээнд төсөөг бол нэлээд өнжинд авч өгсөн. За 2 дугаарт бол улсын ерөнхий прокуратортой өнгөрсөн жил хэрэгжүүлж ирсэн буюу байгалийн нөөц ашиглахны төлбөрийн тухай хуулийн хэрэгжилт буюу айн дагалтлыг ашигласан эргээд 85% зарцуулагдах ёстой. Энэ мөнгө бол айн хөнөөлч авч дээр зарцуулагддаг. Энийг аймаг сумын засаг дарга эрдэнэ төлөвлөгчтэй уриллын удирдлагууд хууль бус зарцуулт хийсэн талбай бүх асуудлууд хөндөгдөж байгаа. За 2022 онд бид нар авилгата тэмцэх газартаа хамтран ажилласан 3 удаагийн томхон арга хэмжээг бид нар авч хэрэгжүүлсэн байдаг. Үүний хүрээнд бол 2021 онд 21% байсан хэрэгжилт бол 2022 онд 43% болсон. За 23 онд бид нар улсын ерөнхий прокурорт хамтарч ажиллаж байгаа. Прокурорын байгууллагат хамтарч ажиллаж байгаа. Үүний хүрээнд урьдсан тооцоолдоор бол 2023 оны төгөлт бол 80 орчим хувтаа гарна гэдэг тооцоо төгөлтүүд бол урьдсан байдлаар гарч байгаа. Гэхдээ төгөлтийг гарсны дараагаар бид нар бас эцэлэн мэдээлэх ёстой. За энэ байгалийн нөөц ашиглахны төлбөрийн тухай хуулийн хэрэгжилт бол хэрэгжих ёстой. Эргээд ойдоо зарцуулах ёстой гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Ойн тухай хуулийн 4-р бүлгийн нөхөлтөй холбоотой асуудал
өнөөдөр нийтдээ 452 мод үржүүлэхин газар ажиллаж байгаас 25 нь нөхөрлөл хэлбэрээр ажиллаж байгаа. Бид тий а за би харилж байгаа. А нөхөрлөлтэй холбоо бүхий асуудлыг нэр айн тухайн хуйланд аль болох энэ менежментийн хэлбэрийг бид нар цаашдаа одоо авч явах илүү дэлгэрүүлэх хэлбэр дээр бид нар айн нөхөрлөлийг маш чухалчилж байгаа. Тэгэхээр айн нөхөрлөлүүдийн тоог бол бид нар хуйланд өөрчлөлт орсноор илүү их эдийн засгийн тооцоол хэлбэрлэгд явнаа. А энэ өөрөө нөхөрлөл гэдэг маань бол гол энэ модыг тайрж ургуулах, айн дагалдах баялагийг зохицуултыг хийж авах, нөгөө унсан мод, ургаан мөртлөө өгсөн модыг эдийн засгийн хэрэгтэнд оруулж авах бүх асуудлыг бол хийж явж явах газрыг бол бид нар айн нөхөрлөл гэж бид нар бас үзэж байгаа. А гүнжин уртай холбоотой асуудал, юу ус насны бохирдлттай холбоотой асуудал яг 2024 оны байгууллагын ажилчлалын сайдын төсөвт бол ороо. Энийг бол бид нар гэхдээ тухайн одоо жижигхан учраас тодорхой хэмжээнд бол бас бохирдлыг бохирдлоо салахтай холбоотой асуудлыг сайдын шийдэх эрхлэх асуудлын хүрээнд бол шийдэж явчих боломжтой болов уу гэж харж байна. За баярлалаа. За Бат Эрдэнэ сайд баярлалаа. Тэгэхээр иргэдээс ирсэн асуултуудыг бас асуулаа. Мөн одоо Дэ парламент цэгийн сайтд иргэн халуунаас ирсэн хүсэлтийг бас танилцуулъя. За, Тэрүүн мод үндэсний хөдөлгөөний хүрээнд шинжлэх ухааны технологийн их сургууль болон нэг бүс нэг зам олон улсын хөгжлийн судалгааны академи хамтран хэтийн олон улсын оюутны нэрэмжит ой төслийг шүтээсийн зураг төсөл төлөвийн боловсруулж 2024 оноос хэрэгжүүлж эхлэх гэж байна. Тэгэхээр энэ төслийн хэрэгжилтэнд дэмжлэг үзүүлэхийг хүсэж байгааг уламжлан үү гэсэн ийм санал байна. За энэ саналыг уламжилж байна. За нөгөө талаар бид нэр энэ 2023 оны 1 сараас эхлэн энэ мод үржүүлэх цэцэрлэгжүүлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд нөөт төлж эхэлсэн. Тэгэхээр энэ тал дээр бол одоо засгийн газар илүү их анхаарч ажиллах шаардлагатай байгаамаа. Яагаад гэвэл өмнө нь одоо ингэж чөлөөсөөрөө ногоон байгууламж одоо эрхэлдэг мод үржүүлгийн талбай одоо мод үржүүлэг эрхэлдэг ийм аж ахуй нэгжүүд маш эерэг нөлөөтэй байсан. Тэд нар маань одоо маш ихээр одоо энэ мод тарьц суулгацыг үйлдвэрлэж байсан. Одоо бол инг нөт төлснөр бол бас их сөрөг нөлөөтэй байна гэсэн. Тэгэхээр энэ дээр бол одоо салбарын сайд илүү манлайлж ажилласаа гэж хүсэж байна. За нөгөө талаар одоо энэ газар яг энэ мод үржүүлэг эрхэлж байгаа хүмүүс бас л нөгөө газрын дуудлага худалдаа айгүйх өндөр үнэтэй болчиход нөгөө хүмүүс чинь мод үржүүлэг энэ тэр мод хөдөлгөөнд оролцох гээд ирэхээр бас хэн нэгэндээ одоо бас эдийн засгийн өгөөжтэй байх ёстой байдаг. Гэтэл одоо энэ газрын дуудлага худалдаа чинь үнэхээр одоо бас хэцүү байна гэдэг гээд байгаа. Энэ дээр нэг асуулт хариулт авъя. Тэгээд цаашдаа бас энэ нөөд төр одоо хизээ яг ийм энэ нөөдгүй болгох бодлого хэрэгжиж чадах болоо гэсэн энэ асуулт энэ тодорхой хариулт авъя. За, байла дахин хариулъя. А халуунд хэлэхэд 24 оны төслийг төслөө аваад ирээд бид нар бас манай агаан төлөх манай үзээ судлаад хэрэгжүүлэх боломжтой төсөл байгаа тохиолдол бид нар дэмжиж авчих бүрэн боломжтой. Тэр бомбод үндэсний хөдөлгөөний хөрөнгө гэдэг бол ерөөсөө л иргэд аж ахуй нэгж одоо Монгол улсын нутгийн төсгөл үйл ажиллагаа явуулж байгаа бүхэл үйл ажиллагаа бүхэл байгууллагуудын санаачлалыг бид нар дэмжих ёстой. Энэ утга агуулгаар бол дэмжих боломжтой төслийг авчирч үзүүлээрэй гэж үсч байна. За, нөтө холбоо бүхий асуудал дээр бол бид нар ажиллаж байгаа. За, энийг бол одоо 2024 оны 1-р сарын 1-ээс одоо бас сангийн юмнаас амжиж одоо шийдвэр гаргахын төлөө бид нар хичээж ажиллая гэдгийг бас хэлхийг хүсэж байна. 3-р дугаар газрын дуудлага худалдаа толбоо бүхий асуудал. Яг хоо энд нэг зөрчилтөө нэг юм байгаа даа. Төрөө би хэлсэн аймагуд дээр тухайлбал 20 га газар гаргаа гэд. Аймаг дээр гаргаж байгаа 20 га газар бол ихэвчлэн өгт хаалганаас болоод эхэлж байгаа. За, энийг аймаг өмнө маань бол нэг шаардлага тавьж байгаа. Тэр нь бол юу вэ гэхээр аймгийн засаг даргын тамгын газрын нэр дээр байя. За, та нар 3 жил мод үржүүлэх ажлыг ямар нэг төлбөргүйгээр ирээд хийчихэ. Тарцуул одоо мод үржүүлэхин компаниуд иргэн аж ахуй нэгжийг хийчих. За, 3 жилийн дараагаас хэдүүлээ асуудлуудаа өөрөөр шийдвэрлэж эхлэе. Өөрөөр хэлбэл та 3 жил тарцуулгач мод үржүүлэхин ажил хийсэн тохиолдолд танд тухайн газрыг өгөхтэй холбоо бүхий асуудлуудыг бид нар шийдвэрлэх боломжтой гэдэг энэ ямиг яриад байгаа. А мод үржүүлэхин зарим хууль дээр ямар байгаа? Боломж юм байна. Аймгийн засаг даргын тамгын газрын нэр дээр байна гэдэг маань дуудлага худалдаанд орох шаардлагагүй л гэсэн үг. А тухайн иргэн аж ахуй нэгж газар авах болоод эхлүүл заавал хуулиараа дуудлага худалдаа олчиход байгаа юм. Эзэмших хөнгөлөлтөнд дуудлага худалдаа ашиглах нь сонгон шалгалт.
Тийм. Тэгэхээр нөгөө газрын багц бол усыг хуралд өргөтнө. А бид нар газрын багцуудыг дагалдуулаад тусгай хамгаалалт газрын үндхэн тухай хууль өргөн баригдуулахаар төлөвлөгдөж байгаа. А дээрэс нь манай яамнаас бол байгалийн ургамлын тухай хууль, усны тухай хууль, ойн тухай хууль гэхмчлэнгийн ингээд хуулиуд, гинэт өнөөцийн тухай хууль гэдэг ингээд хуулиудыг дагалдуулж өргөн барихаар бас бид нар төлөвлөлөд ингээд явж байгаа. Тэгэхээр тухайн хуулиудын хоорондын нийцэл эрхцээ орчин дээр бол нэг байх хэвээр. Тэр утга агуулгын өрөөнд бол уул нь бол бид нар бол аймагудаас тавьж байгаа шаардлагыг манай байгаль орчин ажилчдын яамнаас бол зөв гэж үзэж байгаа. Яг тэгэхээр та мод үржүүлгийн газраа 3 жилийн хугацаанд тэндээ ямар төлбөр мөнгө төлөхгүйгээр хийчихээ. А тэгэхгүй бол зарим нь мод үржүүлгийн газар хийнэ гэдэг нэрээр магадгүй нөгөө аялал жуулчлалын бааз байгуулна гэдээ богдхан уулыг байшин хороол болгосон шиг алдаа давтагдах вэ. Тэгэхээр 3 жил ямар нэг төлбөр мөнгөгүйгээр тухайн газар нутаг дээр үйл ажиллагаа явуулах бүрэн эрх аймагудаас нээж өгч байгаа учраас энэ хэлбэр нь явуг. А 3 жилийн дараа үнэхээр доктортой өгдөг үйл ажиллагаа явуулаад байвал тухайн газрыг эзэмшүүлэх хөдөлгөх хэлбэр дээр нь бол тухайн аймагийн засаг даргын таван газраас өчөх бүрэн боломжтой гэж ийм шийдлүүд гарч байгаа учраас энэ шийдлэг бол бид нар зөв гэж харж байгаа. За тэгэхээр та түрүү ярьжсэн тийм ээ. Одоо бол яг 62 сая мод үржүү мод одоо тарьц суулгац байна гэсэн. Тэгэхээр эдгээрийг борлуулахад одоо бас аж ахуй нэгжүүдэд дэмжигд яаж ийм уялдаа холбоотой хамтарч ажиллаж байгаа вэ? Тэгэхээр бид нар өнөөдөр бол айгүй хуулаар хэрэгжүүлдэг байх хэрэгтэй байхгүй юу? Үнэхээр мод үржүүлгийн тавайг ашиглаад өөрсдөө модоо үржүүлэх гэж байгаа хүмүүс та нар ингэчих вэ? Одоо өөр байшин барилга барьчих вэ гэдэг биш. А энийг нөгөө иргэдэн ч өөрсдөө хэрэгжүүлдэг а яг төрөнч гэсэн энийг бодлогоор дэмждэг баймаар байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол ер нь цааштай бид нар мод үржүүлгийн талбайг маш ихээр одоо бий болгож өөрсдөө одоо бусад орнд ингээд цэцэрлэх түрээлэн байгуулыг шууд үржүүлгийнхээ талбайгаас л том том модууд зөөгөл авчир тавьчихдаг штеп. Ер нь ямар нэгэн цэцэрлэх түрээлэн байгуулахад яг ийм бодлоготой явахгүй бол бид нар нэг хоёр настай үржүүлгийн ийм жижигхэн тарцууд суулгаад байх юм бол цаашдаа ч гэсэн энэ ногоон байгууламж бүр цаашлбал одоо цэцэр түрээлэн одоо байгуулах маш удаацтай байх учраас энэ дээр одоо бас яг нэг эдгэрийг борлуулахад аж ахуй нэгжүүдийг дэмжих тал дээр яг нэг тодорхой бодлого нэг тодорхой хариулна. За нэмэлт хариулт өгье. Зарим мод үржүүлгийн одоо эргэн аж ахуй нэгжүүд маань төрийн худалдаа авах ажиллагаа хүсэж байгаа. Бид нар бол төрийн худалдаа авах ажиллагааны эсрэг байгаа. Дараагийн нүүрс, дараагийн жидүү, дараагийн хөгжлийн банкны эргийг бид нар үүсгэн эргэв. Тийм учраас бодлого агуулах концепцийн өрөөнд бид нар төрийн худалдаа авалтаас илүү эдийн засгийн эргэлтийг бий болгохтой холбоо бүхий асуудал төр үйлчлийн хамтын ажиллагаатай холбоо бүхий асуудлыг бид нар хөндөж байгаа. Бүгднайд хатад ард улсын тухай дүнг сайхан одоо бас гам батгш ярьсан. Бүгднайд хатад ард улс бол цөлжтийн эсрэг 70 жил тэмцэж гарт өгөн. 70 жилийн өмнөөс бодлого нь гарсан. Эхний 10 жил бол одоо мод тарих ургуулга цөлжтийн эсрэг авч ирсэн хамжираад маш их хэмжээний алдагдсан гэдгээ тухайн орн бол өөрөө бас хөдөө зөвшөөрдөг. Бид нар энэ алдааг давтаж болохгүй. Бид нар хаа холын Германаас байд юм уу, Австралиас бид нар хэрхэн мод тарих вэ гэдэг тухайн асуудлыг хамтын ажиллагааны өрөөнд хөгжүүлж яваад чихэрүү. Бид нар өсөөл бүгд нэг хятад ард улстай хамтын ажиллагааны өрөөг л өргөжүүлэх. Тийм ч учраас Монгол улсын өргөжүүлэгчийн санаачлахаар сүлжтийн эсрэг бүгд нэг хятад ард улс Монгол улсын хамтын ажиллагааны төв бас байгуулах таар болоод энэ бүх санхүүг нь бол бүгд нэг хятад ард улсын талаас та харуулад ингэ явж байгаа. Тэгэхээр тэр бомод үндэсний хөдөлгөөний хүрээний бас нэг том ололт энэ эдийн засгийн эргэлтийг хэрхэн бид нар бий болгох вэ? Хэрхэн бид нар олон улсын зах зээл дээр байгаа карбон маркет 234 тэрбум ам долларт очсон байгаа энэ олон улсын мөнгө төсөл хөтөлбөрүүдтэй бид нар хэрхэн хамтын ажиллагааг өргөнүүлэх вэ? Хэдхэн уур амьсгалын өөрчлөлтийн сан дээр байгаа 64 тэрбум эргэлтэнд очсон 64 тэрбум ам долларын хэмжээнд бид нар энэ модтой холбоотой, устай холбоотой асуудал, байгаль орчинтой холбоотой төгөөг асуудлуудаа бид нар хэрхэн шийдвэрлэх вэ? Гэдэг асуудлуудыг бид нар шийдвэрлэхээр ажиллаж байгаа гэсэн үг. Мод үржүүлгийн талбайтай холбоотой асуудал бол энийг бид нар нэг зүйлийг маш сайн ойлгох ёстой. Мод үржүүлгийн талбайг бид нар олохын тулд хүссэн ч ис үссэн ч бид нар усаад агна. Усаад агна. Тэгэхээр устай мод үржүүлгийн талбай байгуулагдах газар бид нар хэрхэн ямар усыг ашиглах вэ гэдэгт холбоо бүхий асуудлыг байгаль орчин ажилч хөдөлгөөн яам хаа агентлаг усны агентлагтайгаа хамтын ажиллагааны өрөөнд хараад шийдэд явж байгаа. За ойлголаа. Батэрдэн сайдаа. Тэгэхээр бид нар бол олон улсын жишгээр энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэхийн тулд бид нар яг энэ эдийн засгийн эргэлт төр хувийн хөвчлийг одоо хамтын ажиллагаагаа илүү их өргөжүүлж цаашдаа бас одоо энэ тэр модныхоо хөдөлгөөнийх хөн үйл ажиллагааг илүү идэвхжүүлэхийг бас хүсэж байна. Тэгээд гол нь бид нар бас байгаа модоо хайрлж хамгаалах нөхөн сэргээх дээр
За Батэрдэн сайдаа та түр байж байгаарай. Би зоч. А цаг дууссан. За. За. Сарын чимэг гişэнд барьлаа. За зочин танилц.